Хамт гарна гэж яахаа алга болчихоо. Хоо үүс. Шар хаадсан багш. Өөр юм нэмж авах уу? Болсон, болсон. Хэд болж байна? 2 төгрөг. Шар хаадсан багшаа. Гомбо таны ууданд чулуу хийгээд танаас мөнгө нэмж авах гэж байна. Аа, тийм үү? <laughs> Муса дэггүй тоорооны тоглож байхгүй юу? Багшаа, та уут руугаа гараа хийгээд хар даа. Сохор хүн яаж харах вэ? Өө, нэг хатсан мөөг орчихсон байна. Яа. Үгүй ээ. Энэ үнэхээр чулуу байна. Норвоо, өөр чулуу байна уу түүгээд хийж. Арайчтай Гомбо. 1 төгрөг 50 мөнгө болж байна багшаа. Баярлалаа, Норвоо. Миний шавь хичээлдээ муу болохоос ёстой сайн хүүхэд шүү. Та наадахаа ээжид сайн хэлээрэй. Би таныг гаргаад өгье. Авснаа чамайг муу хиамны өөдс. Багшаа, та юу авсан юм? Нүдний хараанд сайн гэж сонсоод багш нь хэдэн мөөг авсан юм аа. Чи өлсөж байна уу? Май амсах уу? Хоо, үнэхээр амттай мөөг байж шүү. Аа, тийм байна уу? Алив нэгийг амсаадахъя. Мм, тийм байна. Үнэхээр зажлууртай сайхан амттай мөөг байна. Энэ мөөгнөөс идээд байвал ер нь мах идэх хэрэг байна уу даа? Авраарай, туслаарай. Йой, хоол идэх гэж байгаад л хүлхүүлчих юм. Өө яана, хүлэгсэн дуучлаарай. Хүүш, нөгөө наймаа чинь нэг хил мөөг хийнэ гэчээд нэг хил хулгана хийчихсэн биш үсттэй. <laughs> Алив маа энийг ав. Дуртай юмаа авч идээрэй. Хоо, таны хичээлийг хэзээ ч таслахгүй багшаа. За баяртай. Багшдаа тусалсанд гялайлаа. Танд ч гэсэн баярлалаа багшаа. Баяртай. Мөнгөөрөө мөөг авч иднэ. 2 төгрөг болж байна. Аа, тоглоод байгаа юм уу? Үгүй ээ, үнэ нэмчихсэн. Үгүй, саяхан л 50 мөнгө байсан биз дээ. Одоо яахлаараа? За, байгаадаа тарлаа л. Хулгайч! Хоорой дэлгүүрээс минь юм хулгайчихлаа. Ямар хурдан новш вэ? Бурханаас бол чамд ч гүйцэтгэх болж. Ахаа, хулгайч тараа энд байна. Яасан ховч новш вэ? Мөрөөрөө л явна үстэй. Чамайг алнаа гэж хэлээд байхад хүний хоолноос хол яв гэж сонсоогүй юу чи? Туслаарай! Юндага! Аава! Ээжээ! Наад нүд ам чи яачав? Ямаанд мөргүүлжлээ. Өлсч вэ шүү дээ. Буржмайг чайдсан юм бэ? Аав ээж хоёр өглөө хүнс цуглуулна гэчээд одоо хүртэл ирээгүй байгаа юм уу? Ашгүй дээ. Ээж идэх юм авчирч байгаа юм байна. Та яах гэв? Манай байшинг хүлээх гээ юу? Чи биелийг харсан уу? Өглөө Бэверли Ламба бид гуравтай тоглоно гэчээд ирээгүй. Тэр хоёроос асуу. Тосгоны төвд өвс идэж байгаа. Сая хэн байсан бэ? Уулнаас ирсэн костюм пиджактай чонол байна. Винсент үү? Тийм ээ. Анхаараарай, анхаараарай. Зөвхөн өнөөдрийг тусдал манай мал зоогийн газар нэг хоол авбал хоёрын хоёр хоол үнэгүй бэлэглэж байна. Та бүхэн яараарай. Урамшуул тонуусан эсвэл үлдэгдэл аваад байж болзошгүй бөгөөд үйлдвэрлэж хоолны хордлого авсан тохиолдолд манай зоогийн газар хариуцахгүй. Дэлгэрэнгүй 11 99 420 322 69 дугаараас асууна уу. Хол бүрт 2 кг дарга. Хоёулаа энд очиж хоол идэх үү? Тэгье л дээ. Гарцгаая. Муса хусар шивэр нүд нь миний зүлгэнээс зай. Урамшуул нь дуусаагүй байна. Угаасаа хүн орж ирэхгүй болохоор урамшуул зарласан юм шиг байна. Аа, нөгөө дэлдэн новш. Сайн байна уу? Нэг дээр нэмэхэн хоёр таваг хоол захиалах уу? Тэгье. Танай хоол хэр их юм бол? Манай порц их том шүү. Хоёр гахай нэг тавгийг хувааж идээд л цадчихдгийг. Пөөх, тийм их юм уу? Хоёулаа барах юм уу агаа? Тэгвэл нэг тавгийг идэхээр нөгөө хоёрыг авч явахаар захиалъя. За, хоёр таваг хоолоо гарахдаа авчих уу? Тэгье. Халуун нарай байж байг. Сайхан хооллоорой. Норвоо, чи хоёр найзаа оруулж ирээд хамт идэх юм уу? Өлсөндөө өвс сулгааж идээд байгаа юм биш үү? Энэ хоёр идэхгүй байх уу? За, би асуугаад ирье. Та хоёр орж хамт хоол идэх үү? Нээрээ мó тэгье л та. Чи харахгүй байна уу? Бид хоёр угаасаа хоол идэж байна. Аа! Яа! Чи ямар хашааны мал биш дээ. Халхаа идээд байхдаа яах вэ? Тийм ээ. Би бол мал. Бид хоёр эзэг өвдийнхөө идэж ирсэн уламжлалт хоолоо идэж байна. За, амжилт малнуудаа. Беверли, хоёулаа орж хоол идье л дээ. Сая халгаа идэж байгаад угшаасан шүү дээ. Энэ тэгээ хоол биш юм уу? Амттай хоол байж шүү те агаа. Зөөгчөө. Ахиад нэгийг идэхээр авчихъя. Сайхан байна шүү. За, хоёулаа явах уу? Нөгөө хоол аваад явъя. Нөгөө гэж та хоёр гурван таваг хоолоо идчихсэн байж тээ. Нэг хоолоо авъя новш, тэгэхгүй бол Янда хоёр дэлдэн чихэгч хооронд нь зангичих шүү. Норвоо, жоохон соёлтой бай. Агаа, хүн холигдох чинь гэмт хэрэг үсттэй. Тийм шүү, Туулаа минь. Би цагдаа байхдаа олон удаа луйварчдыг баривчилж байсан шүү. Эсвэл менежерээ дууд. Өршөөгөөрэй. Та бүхэнд юугаар туслах уу? Танай касс чинь бид хоёрын нэг хоолыг өгөхгүй байж тээ. Тэгдэг ээ. Чи хоолыг өгсөн юм уу? Энэ хоёр гурван таваг хоол захиалаад гурвууланг нь идчихээд ахиж хоол нэхэд байх шиг байна захирлаа. Аа, та бүхэн манайхаар үйлчлүүлсэнд баярлалаа. Тун удахгүй ахиад урамшуулал зарлахаараа шууд та хоёрт мэдэгдье. Манайхаар дахин үйлчлүүлээрэй. Мөн хоол захиалж болно шүү. Яах аргагүй л хоёр таваг хоол идсэн байтал. Норвоо, чи нууцаар нэг тавгийг идчихсэн биш үү? Үгүй ээ, та харин намайг гарсан хойгуур идчихсэн биш үү? Та албаар намайг гаргаж өөрөө хоёр таваг хоол идчихэж. Би ямар чи биш дээ. Юу гэж чамаас хоол нууж идэх вэ? дээ? Тэгвэл тэр мод эгдэнд холигдсон байх. Өнөө өглөө бас новширсан. Туулайнууд яагаад ийм хөгийн байдаг байна? За, ямар тач нэг кетчуп тайлууллаа. Та хоёр хаажих гэж байгаа юм? Сая баахан шарилж идээд хар хэртэй болчихлоо. Бид хоёр Гиллиганы ууланд гарч үнэгүй өвс идэхээр явлаа. Той замаас хол. Та хоёр манай хүү Биллийг харсан уу? Өглөө гэрээсээ гараад алга болчлоо. Б б б б Билли өглөө бид нартай өвс идэнэ гэж ирээгүй шүү дээ. За, Норвоо хоёулаа харъя. Та нэг хоолоо мартчихаж. Үгүй ээ, мартаагүй, дэглэмтэй байх, битгий хоол шахах гээд бай. Наадмын уралдаанаар чи угаасаа намайг гүйцэхгүй. Хэний хоол юм бол? Аа, гахайнуудынх юм байна. Гахайнуудаа, гахайнуудаа! Та нар хоолоо мартчихжээ. Дэгдэн, кассан дээрээ ирээрэй. Чи үнэхээр идээгүй биз? Идсэн бол одоо ингээд гэдэс сонголцоод хэвтэж байх уу? Буржмаагч хэзээ ирэх юм бэ? Мэдэхгүй. Яасан хурдан шингэдэг хоол вэ? Ахиад өлсчихлөө. Би ч гэсэн. Норвоо, хоёулаа хоол хийж идэх үү? Тэгье л дээ. Өө, гэхдээ гурилнаас өөр юм байхгүй шүү дээ. Ямар гамбиралтай биш. Ядаж кетчуптэй гамбир хийж идэх үү? Идсэн болох уу? Бяцлаг. Өнөө өглөө ээж жоохон бяцлаг үлдээсэн байсан. Пицца хийж идэх үү? Тэгье. Чи бас идчихээд мартчихсан биш үү? Үгүй ээ, өглөө л байсан даа. Хүш, тэр бяцлаг аваад ир. Аа! Яа, арай ч дээ ганц үлдсэн бяцлагаа хулганд алдчихлаа штэ. Одоо яах юм бэ? Яасан азгүй өдөр вэ? Надад нэг санаа байна. Үгүй, кетчуп. Ингээд баригдав уу муу харах. Бяцлаг хаа байна? Гаргаж ир. Ээ, намайг битгий алал даа. Тэгвэл бяцлаг гаргаж ир. Идчихсэн. Ийм том бяцлагыг ийм хурдан идэнэ гэж юу байсан юм? Өлөн төрсөн миний буруу. Хүүш яаж байгаа юм? Зүгээр л багш амттай гээд байхаар л түлхэж үзсэн. Онцын амтгүй байна уу? Амталчихвал яах вэ? Ээлтэй бүр би ардаа ар гэртээ болгоно штэ. Чамд ямар юмныхаа ар гэр байдгийг? Тэр ард байгаа гэр. Наадах чинь манай гэрийн нүх. Чи бяцлаг идчихсэн юм чинь чамаар хуушур хийж иддэг юм билүү? Бяцлаг нь хулган дотроо хайлчихвал амттай болно доо тий. За би гэлс гурил зураад ирье. Би махаа татчих бай. Ээ, гуйж бай, та хоёр намайг идэж чадахгүй штэ. Би та хоёрт нэг нууц хэлье. Нууц? Нүхэнд яагаад өөр хулган байгаа юм уу? Үгүй ээ. Намайг амьд үлдээвэл та хоёрыг хоол хүнсний деваж руу дагуулж явъя. Бид хоёр тэр хулгана худалдаад чи идэхгүй. Биш ээ. Туулайнуудын нууц газар. Яадаг газар юм? Туулайнууд тэтгэврт гарсан хөгшчүүддээ хоол хүнсээр дүүрэн газар аваачиж тэр газараа тойруулах хань хэрэм барьсан гэж би нэг бүжингээс санамсаргүй сонссон юм. Гилиганыг аваад байдаг гэсэн. Битгий худлаа яри. Худлаа ярьсан гэвэл яагаад энэ тосгонд ганц ч хөгшин туулай амьдардаггүй гэдгийг та хоёр анзаарч байсан уу? Туулайнууд ийш тийш нэгдсээр байгаад залуудаа зүрхээр өнгөрчдөг юм штэ. Гинэн Тоорой, чи тэр үлгэрт итгэдэг байх нь ээ? Ёнтоо, чи Дэгдэнгийн өвөө Дэмчийн оршуулган дээр очиж байсан л биз дээ. Тийм ээ. Манай хуучин ахмад байсан. Тэр оршуулган дээр яагаад Дэмчигийн үр хүүхдүүд хамаатнууд дуслал нулимс дусаагаагүй санаж байна уу? Туулайнууд их хатуу сэтгэлтэй амьтад шүү дээ. Та нарт ахин нэг нууц хэлэхэд би тэр үед Дэмчигийн авсанд байсан юм. Гэхдээ тэр авсанд надаас өөр амьд эсвэл үхсэн амьтан ч байгаагүй юм даа. Худлаа. Дэмчиг дэлбэрэлтэнд амиа алдсан. Агаа, хулганы үг үнэний ортой л юм. Бага ангид Бэверли Дэгдэнгийн лууванг булаагаад цасан өвгөнд зоочихсон. Тэгсэн Дэгдэн уйлаад бөөн юм болж байсан мөртлөө яагаад өвөө нас барахад ганц ч гашуудаагүй юм? Тийм шүү, Бодонгуй. Бод, бодох л хэрэгтэй. Бүгдээрээ тийшээ явъя. Явъя. Тэгээ замдаа ууланд жимс түүж идээд явчихъя. За тэгж тэнэгтэж явахаар гамбираа шарж идэх үү дээ. Агаа, ядаж жимс түүгээд варентай гамбир идье л дээ, тийх үү? За. Суусан цэцнээс явсан тэнэг гэж хөдөлцгөөе. Үү вий. Хүн байна уу? Танай хоолыг авчирлаа. Туулай, чи манай хүүг харсан уу? Хараагүй эрхмээ. Та энэ хавиар Бодон Тоорой хоёрыг харсан уу? Дөнгөж сая тийшээ явах шиг болсон. Хулгана аа, чи биднийг хаан дагуулад ирэв? Одоо хайчих юм бэ? Ойрхон л байх ёстой доо. Алив өгөөд. Яасан жижиг юм бэ? Юу ч харагдахгүй шүү дээ. Одоо бүгдээр яах вэ? Яаж буцаж харина? Ядаж байхад бүр их өлсөж эхлэв. Ядаж жимс түүж идэх үү агаа? Энэ уулнаас чи жимс ч олдсонгүй шүү дээ. Бүгдээрээ салж явж жимс түүж ирээд эндээ уулзах уу? Чи зугтах гээд байгаа юм биш үү? Нөгөө хулгана чинь хайчихав. Яах гэж худал чуулганд итэг вэ? Хар даа жимс! Байз, битгий ид. Яагаад? Хортой жимс байж магадгүй. Та яаж мэдж байгаа юм? Сайн мэдэхгүй л байна л даа. Гэхдээ ийм жимс харж байгаагүй юм байна. Тэгвэл идэж үзээд мэдчих л дээ. Хортой ч бай, хоргүй бай. Хордож үхэхээс өмнө өлсөж үхлээ штэ. Норвоо. Ах нь эхлээд идэж үзье. Хэрэв би хордоод үхвэл миний дүү битгий идээрэй. За тэгээ эхлээд та идчих. Та амьд уу? Пүү, ямар өнхий юм бэ? Хоргүй гэсэн үг үү? Идэж болохоор юм шиг байна. Ашгүй дээ. Хүүш, та бүгдийг нь идсэн байна штэ. Өөр үлдсэнгүй юу? Цаашаа явбал дахиад байгаа байлгүй дээ. Йоо, арайч дээ. Та хоргүй гэдгийг мэдэж байсан юм биш үү? Ер нь та өдрийн нэг таваг хоолыг бас өөрөө хулгайгаар идчихсэн юм биш үү? Би идээгүй гэж хэд хэлэх юм бэ? За, ахиж жимс олвол чи эхэлж идээрэй. Бэверли Ламбаа хоёр хайцчих болоо. Бас бид хоёрыг төөрч гисэн юм болов уу? Энэ хавьд л их мөөг ургадаг байсан юм даа. Өөр ирээд үзсэн байх даа. Агаа, тэр намайг өглөө хулхичхаад мөргөж унагаад зодсон хулгана байна. Яг мөн үү? Мөнөөс мөн. Өө ямаа минь хүрээд ир. Яасан гахайнуудаа? Чи өглөө манай дүүгээс мөнгийг хулхичхаад мөргөж унагаад дэвссэн юм уу? Үгүй. Би юу гэж ийм хөөрхөн тооройнд гар хүрч байдгийг? Худлаа ир. Энэ тэгээ хэний эвэрний мөр юм? Чи манай дүүгээс уучлалт гуй. Наа чи өөрөө эхэлж хулгай хийгээд манай дэлгүүрээс зугтсан шүү дээ. Норвоо, нээрээ чамд ямар юмныхан мөнгө байдгийг? Чи дэлгүүрээс хулгай хийсэн юм уу? Гүү! Манай сохор багш надад 50 мөнгө өгсөн. Тэрүүгээр хагас хил мөөг авах чи энэ муу ямаа надад үнэ нэм зараад байхаар нь би мөнгө өгөөд л авах ёстой хагас хил мөөг аваад л гарсан штэ. Танай дүү чинь зүйтэй ярих гэж хулгайгаа ярьчихлаа. Чи гэхдээ л хүүхдэд үнэ нэмж зараад дээрлэхэд зодсон байна.